2000-ад оны эхээр Сэм Колтон гэж хүн Amanda the Adventurer гэдэг нэртэй хүүхдийн цувралыг бүтээсэн юм. Тэрхүү цувралыг дөнгөж өргөж авсан Ребекка охиндоо зориулсан бөгөөд цуврал маш богино хэмжээнд амжилтанд хүрсэн юм. Тун удалгүй Хамелеон гэдэг нэртэй нэгэн том компани ноён Сэм Колтоноос хүүхдийн цуврал нэвтрүүлгийн эрхийг нь худалдаж авсан юм. Гэвч хачирхалтай нь төд удалгүй ноён Сэм Колтон ямар ч ор сураггүй алга болсон юм. Одоо хүртэл түүний алга болсон шалтгааныг энэхүү хүүхдийн цувралтай холбож ярьдаг. Ноён Сэм Колтон өөрийнхөө хийсэн цувралдаа бидэнд ямар нэгэн нууц зүйлийг үлдээв үү? Тэр яагаад алга болов? Хамтдаа учрыг нь олцгооё. Хүн төрөлхтөн үүссэн цагаас л харилцаа холбоо хамгийн чухал хэрэгцээ байсаар ирсэн билээ. Байна уу? Би харин чамд нэг юм хэлэх гээд. Юу гээд байгаа юм бэ? Чанга хэлээч. Байна уу? Гэхдээ харилцах боломжийг хязгаарлах зүйлс үеийн үед л байсан. Харин одоо бидний харилцаа орон зай цаг хугацаагаар хязгаарлагдахгүй болжээ. Ярилцдаг харилцаа л хамгийн удаан үргэлжилдэг. Чамдаа хайртай. Одоо л хязгааргүй ярь. Lime виртуал оператор. Та Lime виртуал операторын хэрэглэгч болоод сар бүр ердөө 5000 төгрөг төлөөд Монголын бүх сүлжээнд үнэгүй ярьж мессеж бичээрэй. Утсандаа Lime аппликейшнаас суулгаад 72-оор эхэлсэн дугаараа идэвхжүүлээд л болоо. Одоо л хязгааргүй ярь. За, guys, сүүлийн 5 жилийн турш та нар надаас Амандагийн талаар яриад өгөөч гэдэг хүсэлтийг бол маш их тавьсан. Эхлээд бол би өөрөө үзээгүй, хараагүй, сонсоогүй юм шиг царайлсан. Гэтэл хэтэрхий их хүсэлт авч байна. Сүүлдээ хараагүй юм шиг царайлахад ч хэцүү болж байна. Тэгээ тийм учраас хэдүүлээ. Өнөөдөр та нарын хүсээд байгаа тэр Amanda the Adventurer тоглоомыг тоглох болно. Тэгээ энэ тоглоомын талаар хайлт харахад бол та Dora the Explorer гэж цувралыг мэдэх байх. Ерөнхийдөө үзэгчтэй харилцан одоо ярьж ингэж хийдэг хүүхдийн шоу гэх юм уу те. Ер нь бол чиглэл нь бол яг адилхан. Гэхдээ дотроо маш их нууцтай, олон төрлийн төгсгөлтэй гэж ярьсан. Өмнө нь бас аягүй олон хувилбар гарсан юм билээ. Тэгээ хүмүүс бол аягүй дуртай. Тэгээд одоо хэдүүлээ шууд тоглолцгооё. Олон юм яриад яах вэ? За. Riley бичсэн зохион. Би өөрөө Riley юм шиг байна. Окей. Хүндэт Riley, хэрвээ та энийг уншиж байгаа бол та надтай уулзахгүй гэсэн үг ээ. Гэхдээ дараагийн амьдралаас бусад тохиолдолд шүү дээ. Би танд бүхнийг хэлэхийг маш их хүссэн. Надад хэр их цаг хугацаа байгааг мэдэхгүй байна. Явхаасаа өмнө хийх маш их зүйл байна. Энэхүү захиа хоёр зорилготой. Баяртай гэж хэлэх, өөрийнхөө Кенстал дахь байшингаа гэрээслэлээр өгөх. Окей, би байшинд болж байгаа юм байна. Баярлалаа. Ямар их өгөөмөр сэтгэл вэ. Дараагийн хэсэг бол алдаа байж магадгүй. Хэрвээ тийм бол уучлаарай. Сайхан төхөрснийхээ дараа дээвэр дээр ямар нэгэн зүйл байгаа. Чамд өгмөөр байна. Кассетыг олоорой. Гэхдээ кассетыг үзснийхээ дараа буцах зам байхгүй шүү. Окей. Үзэхээ больчихвол тэгэл дууслаа гэсэн үг. За, ер нь үзэхээ больё guys. Кассет үзээд яах юм, тийм ээ? Буцах зам байхгүй бол. За, ингээ өнөөдрийн бичлэг дуусч байна. <laughs> Би бодоорой хүндэт Aunt Kate гэдэг хүнээс захиа ирсэн биш үү? Нагац эгч, авга эгч билүү. Kate гэдэг хүнээс захиа ирсэн байна. Окей. Дээвэр дээр нэг юм байгаа гэж байна. Юу байгааг нь харцгаая. Кассет байгаа гэж байна. Wow. Ирсэн үү guys? Дээвэр дээр гараад ирсэн байна. Юу байгаа юм бэ энэ чи одоо? За, окей. Бөөн хэрэггүй юмнууд байх шиг байна. Баахан номнууд байна. Цаг байна. Шарх шүүгээ, окей. Шүүгээ, ширээ, номнууд. Окей. Байдаг л дээврийн том өрөө. Кассет байгаа гэсэн тийм үү? Оо, окей. Дарж болох юм байна. Өө. Асаалттай орхичлоо. Sorry. Хэзээ ч плеткээ асаалттай орхиж болохгүй шүү guys. Залхуурч болохгүй хаах хэрэгтэй. За, кассетны оо дээр үеийн зурагт биш. Та нар бараг мэдэхгүй дээ юм. Энэ приставка гэж мэдэх үү ээ? Э? Та приставка мэддэг хүн байна уу? Та нарт бараг байхгүй те. Би бараг дэлхий дээрх сүүлийн хүн байх приставка гэж мэддэг. Ямар эвгүй хүүхэлтэй вэ энэ чи одоо. Йой. Ус тусч ийн хөөе. Тийм байхаа үнэгүй шууд гэрээсэлсэн юм а энэ байшинг. Мөөг. Мөөг байна. Аа, шууд ингээд бүх юмаа барьж болох юм. За, энэ нөгөө захиа байна. Окей. За, энэ бидний үнэгүй авсан байшин шүү дээ. Ийм том байшин. Авга ах авга нагац эгч Кэт ч их өгөөмөр хүү юм а. За, нэг ийм аймар юу байна? Энэ чинь юу лээ? Чөтгөрийн бас нэг шашин машины л юм болоо явчлаа шүү. За, мистер Парк гэдэг хүн захиа бичсэн байна. Cook гэдэг хүн захиа бичсэн байна. Окей. Удаан уулзсангүй. Тэгээд номын сан бол намайг ганц тайван юу аюулгүй гэж аюулгүй санагдуулдаг ганц газраа. Танд их баярлж байна. Хэн нэгэнд итгэх хүнтэй болсноороо баярлж байна. Энэ ард юу дуугараад юм бэ яаж яхад. Эндээс харин хүн орж ирсэн үү? Харь гаригийн хүн байсан уу? Alien байсан уу? За, 2 жилийн за окей, 2 жилийн өмнө миний дүү Жордан алга болсон гэж байна. Зүгээр л алга болсон гэж байна. Хүүхдүүд алга болдог ямар нэг учиртай байна уу? Эцэг эхчүүд нь аягүй сонин болсон. Эцэг эхчүүд хүртэл алга болцсон одоо. Маш гунигтай дүү нь алга болцсон. Тэгээ эцэг эх нь хүртэл үхсэн юм байна. Цагдаа болохоор нэг галзуу хүн дүүг нь бол ингээд төхөөгөөд байсан юм дагаад байсан юм шиг байна. Гэхдээ ямар нэгэн цаана ямар нэгэн зүйл байгаа гэж бодож байна. Таныг ч мэдж байгаа гэж бодож байна. Би өөр ганцаараа гэж бодсон. Тэгсэн чинь хэн ч надад итгээгүй. Би зүйлийг буцаахыг хичээсэн. Таны хийж байгаа судалгааг ч би сонссон. Энгийн хүмүүс хийдэхгүй таны хийж байгаа судалгааг чинь сонссон. Би мэдэхгүй байна. Тэгээд энэ ямар нэгэн энэ зүгээр хошигнолч байж болох юм гэж юм. Аа, энд бичсэн биш. Тэр нэг цуврал үздэг байсан гэж энэ саяын бидний үзсэн цувралыг ярьж байгаа. Тэгэхээр их дажгүй шоу байсан. Тэгээд та хүртэл гэр бүлүүдэд одоо тэр шоуыг үзэхийг бол хэлдэг үзээрэй гэж хэлдэг байсныг бол би санаж байна. Тэгээ явандаа хачин болсон гэж байна. Саяын шоуг хэлж байгаа. Хэдүүлээ угаасаа харсан те. Жордан телевизээр урд сууж байгаад ямар нэгэн транс ямар нэгэн сонин байдалд орсон гэж байна. Тэр жоохон охин өөртөө нь хараад байгаа юм шиг. Хараагдсан хүүхэлтэй юм шүү Аманда чинь. Хараад хүүхдүүдийг ховсдсон болов сонь сонин юм хэлээд байсан гэж байна. Таринаар ховсдоод идэх юм шүү зүгээр телевизээр. Мэдээж хүмүүс бол бүгдээрээ итгэхгүй. Тэгээд хүмүүс бол үнэнээс бол зугтаадаг аа. Тэгээд ямар нэгэн болохгүй юм байна. Бид нар ингээ уулзч ярилцж болох уу? Энд илүү юм бичиж болохгүй байна. Намайг хэн нэгэн хараад байгаа юм шиг байна гэсэн байна. Сертификат. Энэ юуны сертификат вэ? Хүүхдийн ямар нэгэн газарт ажилладаг байсан байна. Асрамжийн газар уу эсвэл юу вэ? Сургууль уу? Мэдэхгүй. Энэ юу гэж байна? Kate. Okay. Thank you so much for the roller skates. Скейт өгсөнд баярлалаа. Аавтайгаа би скейтэнд явж байгаад гол руу явсан. Аав маань унсан. Миний бичсэн захиа те. Би чинь Riley үстэй те. Би чинь Riley. Өө, надад их хайртай байсан биш үү? Миний захиаг хадгалж мадгалаа те. Don't be a stranger, I'm your neighbor. Окей. За, нэг иймэрхүү. Энэ юу вэ? Энергийн ямар нэгэн холбоотой юм болоо явчлаа. Мөрдлөг хийж исэн болов. Dynakinesis гэдэг чинь амар сонссон үг байх чи эвгүй баримт дээр. Юу яаж бичижсэн бэ? Dynakinesis. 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 Wow. Energy manipulation гэнэ. Энергийг ингэж их л эвгүй хүн байж тээ. Кейт эгч маань. Окей. Окей. За, өөр чи юм алга. За, хуурцаг. Хуурцаг байна. Гал тогоод гэдэг нэртэй. Окей. Шууд тавих уу. Аймшиг гэсэн гайгүй юм шүү. Hi. I'm Wooly. Wooly, Amanda. Today we're going to make an apple pie. My Apple favorite pie. is peach pie. What's your favorite kind of pie? Миний дуртай юу? Oh shit. That sounds delicious. Today we're going to make an apple pie. First, we need to cut the apples. Do you know what we can use to cut the apples? Юугаар алим зүсэх вэ гэсэн үү? Мэдээж. We can't use that. Хутгаар л хэрч тийм үстэй. Good job. Аа, англиар бичих байсан юм байна. Sorry. I don't think we're supposed to do that by ourselves. It's always good to be brave when you're by yourself. Үгүй шүү. Хутгаар I'm a pirate. Болгоомжтой, хөөе хөөе хөөе. Хутгаар хамаг орлож болохгүй шүү, guys. Okay, Willie. Let's. Cut the apple. That was hard. We have almost everything we need to make our pie. Okay. We just need some sugar. Хийсэн чихэр. Do you know where we keep the sugar? Is it in the pantry, the refrigerator, or the sink? Мэдээж. Nope. Try again. Хөргөгчин дотор. Шүүгээд л байгаа шүү дээ, угаасаа. Let's make a pie. Can you smell the apples and cinnamon? Okay, it's time to bake a pie. First, preheat the oven to 425. I don't think we should be using the oven by ourselves. Харин тэ болохгүй шүү. We should always ask a parent to help. Шарах шүүгээ ганцаараа шийдэж болохгүй шүү. Том хүн хажуу чинь байхгүй бол okay. Заавал том хүний хяналтанд хийгээрэй. First, Okay, preheat the oven 425. to 425 degrees. Easy. Then А сая юу put байсан the шүү дээ? apples into the pie tin. Now, put it in the oven and bake it for 40 minutes. Ийм амархан байсан юм уу? Энд чинь гэртээ туршиж Our үзье. pie is ready. I can't wait to eat it. Wooly, let's have some pie. Пай идцгээе. Easy. Шарах шүүгээ маань хаана? Өө. Шарах шүүгээ тэнд байсан мэт дээ. Би хөгширж байгаа юм байх даа. За 425 гэсэн тийм үү? Хэдэн минут гэсэн бэ? 40 минут гэсэн үү? Okay, алим. Пат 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 пат. Easy. Кассетыг алимаар хийх гэж бодсонгүй. Let's go. Энэ юу байсан бэ? Шиг код хийх юм байх даа, залгах юм байх даа. За. Hi, friends. I'm Amanda. Hi. And I'm Wooly. Hi, Wooly. What do you like best about your neighborhood? That's great! I like that there are so many friends in my neighborhood. Today, I want to send something special to my friends. Найзууд байгаа гэсэн чинь. First, I need to go to the store to buy them a card. Do you know where the store is? Карт авах уу? Энэ гэхдээ юу вэ? Хөөе, үхсэн хүмүүсийн юу байгаа биш нөгөө зурчдаг. Аа? Карт авах гэсэн үү? Оо хараа CBF. Энэ гурав учиртай шүү. Guys, цээжилж аваарай. CBF. Okay? Цээжлээ шүү. За, 2 4 7. Би чамд хайртай гэдэг дэлгүүр байна. Ямар ч хэрэггүй. Талхны дэлгүүр байна. Карт дэлгүүр байна. Okay, карт. That's not the store, silly. It says store on it. Аа. Okay. Гэхдээ ингэ буруу хариулвал I'm kind of in a hurry here. Нөгөө буруу хариулсан чинь энэ юу жоохон албаар буруу хариулвал гоё юм шүү. Good job! Let's go to the store. Дэлгүүр рүү орцгооё. Let's pick out a card. My friend helped me when I was sad. What kind of card should I send them? Карт гэсэн үү? Энэ гоё юм шүү. It's not their birthday. Төрсөн өдөр биш юм уу? Тэгвэл энэ юм уу? Great! I found the perfect card. Time for the next errand. Нэгдсэн карт. When friends do nice things, it's important to thank them. I want to get my friend a special treat. Okay. Can I have a special treat? I want to get my friend a special treat. Тоодгүй наасаа. Where can I buy a treat for my friend? Special treat гэж юу юм? Treat гэж юу юм? Одоо бодвол талхад байдаг. Good job! Let's go get that Easy treat. peasy. Ой. Mmm. Everything smells so good. I want to buy my friend some cookies. За зочоох Can үедээ you хөөе. show me where the Нэг cookies зочоох гэж are? юм санагдаад байх юм. Cookie, cookie, cookie. Албаар буруу сонгож үзэх үү? Нэг сахилгууд мар санагдаад байх юм. I don't think my friend will like that. I can't mail that to my friend. Ууртай юм бэ зүгээр ярил та хөөе. I want the cookies! Okay, айл айл. Those look so tasty! We just have one more stop in the neighborhood. The Энэ охин нэг л ууртай юм шиг санагдаад for my friend. They live pretty far from me, so we need to mail it. Wow, it's getting late. Most of the stores are closed. We probably can't send that now. Зүгээр онгойлгоо I шүү have to send this to my friend. It's time to go to the post office. Let's send this package to my friend. Their name is... Wait, I don't remember. Can you help me? We can come back tomorrow. You don't have to send that now. No, I have to send this Би to my найз нэр яаж мэдэх юм? Help me. Надаас асууна Who does одоо. the package need to go to? А хаашаа явах? Аа. Кейт. Easy peasy. Great work! Now we can send this to my friend. Өө нөгөө гурван үсэг чи юу билээ CBF те. likes the cookies. Тэрийг марч болохгүй шүү. Тэрийг марч болохгүй шүү. Болцсон уу? Хожигдсон уу? Аа? Ийм easy юм уу? Аймшиг хэсэг хаана байгаа? Одоо гарах гээд нөө. Одоо намайг зочиж явах гээд нөө. Хамаална. Одоо яах вэ? Sorry. Whoa. Манад хоёлаа доотлээ. А ээж хоёрын авчирсан тоглоом би шүү. Морь унаж тавхия машин барьж яв я ном сонин унш я ногоон модоо тарь я. Яагаад онгойхгүй байна? Худлаа худлаа тоглосон. C B F. <laughs> Easy. Okay. Let's go. Энэ л сүнс болж намайг ардаас цочоох юм шиг санагдаад байна да. Энд нэг л учир байж. Энэ хүүхэлдэйнд л нэг л учир байгаа. Энэ юу вэ? Приставка байна. Тэгэхээр номнууд дунд ямар нэгэн нууц байна уу? Нэг л зэвүүн шүү. Энэ код модыг. Okay. Нууцаар дүүрэн. Нууцаар дүүрэн дээвэр. Хөгжилтэй. Мөлжүүр ихтэй. Let's go. Oh, it's you. Whatever you do, don't. No, Wooly had an accident. Үгүй ээ, үгүй шүү. Энд хуурдахгүй шүү. Something bad happens, but it's not anybody's fault. Чиний буруу. Accidents can happen in your house. Аманда сая зодчихлоо шүү дээ зүгээр. Playground. Яаж харж байгааг нь харсан уу? Get hurt almost everywhere. At 3:45 this afternoon, we were playing and Wooly tripped and fell. I didn't. 3:35 ямар нэгэн нууц байж магадгүй шүү. Like he got hurt. X бэ хаана гэмтсэн гэсэн үү? That part of Wooly looks fine. Аа. That's right. Wooly hurt his knee. Who can help when you are hurting? Мм. I don't think they can help. Don't you want to help Wooly? Оо. Би сая юу гэж бичиж Why are you even here? Try again. You're almost there. I'm wasting my Ямар ууртай юм бэ хөө? Running out of patience. Hospital. Hospital. Police. Hospital. Аа. Хүй. What? Юу гэж бичсэн? Болохгүй шин. Аа. Доктор гэж бичсэн шин. Араа би юун дээрс бичсэн ингэж угаасаа цаанаасаа зөв бичээд байна. Энэ тоглоомд тэгвэл хожигдох гэсэн юм байхгүй биш үү? Аа? Easy. Let's take Wooly to the hospital to see a doctor. Hospital гэж байгаа Which room should we go into to find the right doctor to help Wooly? 6:20 болж шүү. Ямар нэг учир байна уу? Уруулны эмнэлэг рүү бол орохгүй. Зүрхний эмнэлэг рүү бол орохгүй. Мэдээж ясны эмнэлэг рүү орно. Come on, let's get Wooly fixed up. Amanda, this really hurts. When is the doctor going The doctor isn't here right now. Let's see how we can help Wooly. Which tool can we use to check Willie's injury? За яана? The heart monitor, the X-ray machine, or the scale? Scale гэж юу юм? 22 50. За энэ 2 2 5 0 энэ кодуудыг цээжлээрэй. За зүрх бол биш. Энэ бол биш. Юуны зүрхний юу бол биш. Энэ л юм шүү. Зураг авдаг. Аа? That's right. Now we can look at Willie's bones. Ясыг харна гэдээ дуусчлаа шүү дээ. За. Зогсоох нь. Зогсоох нь. Окей, ард ямар нэгэн сүнс байхгүй биз? Окей, easy. Цаг 3:45 хүрсэн үү? Хүүхдүүд ээ, та нар цаг хийж мэднэ үстэй. Цаг тааруулж мэдэх үү? За болно өө. Окей. Сүнс мүнс дээр доор байхгүй биз? За тэгээд нөгөө цаг нь болохоор 6:20 байсан тийм үү? 6:20. 6:20. 35. Окей. Let's go. TikTok. TikTok application дээр ямар нэг юм байна уу? Sam. Окей. Sam. Sam Colton was his father. TikTok 2000 онд гарсан. Юу вэ? Sam Colton. Энэ хүү юуны цувралын анхны зохиогч нь. Бүх зүйл түүний үргэж авсан охиноос эхэлсэн. За Аманда тохиолдох адал явдлуудын талаар ярилцсан гэж. Sam Colton-той уулзсан талаараа Lacey Mitchell гэдэг хүн бичсэн байна. За Lacey юу гэсэн? Sam таны жижигхэн шоу ингэж том амжилт олохыг мэдчихсэн үү гэж байна. Тэгсэн чинь Sam юу гэсэн бэ гэхлээр энгийн зүйл ямар нэгэн гайхалтай зүйл байдаг гэж энэ үнэн санал нийлж байна. Том шоуны мөнгө байхгүй ч гэсэн ямар нэгэн soul буюу сүнс гэх юм уу да. Энд ингээд оршдог гэж байна. Оршиж байгаа өгж байгаа. За ингээд сэтгэл хангалуун байгаад гэж ямарсан. Шоуны хэр их нь таны одоо imagination вэ гэсэн чинь таны юу ингэж манай хүүхдүүдийг яах шоу гэдгсэн чинь ингээ яачч урагдсан байна. Окей. TikTok. Оо хо хо хо. Окей, ойлгосон, ойлгосон, ойлгосон. Түрүүн хаана байлаа? Энд билүү? 3 45 3 45. 3:45 мөн биз дээ хөөе. Нэг цаг нь энэ лээ шүү дээ. Окей. Окей, пад пад пад. 50. Nice. Let's go. Яг чивчмэг болсон нэг эвгүй санагтай авчлаа. Чивчмэг болцсон шүү. Тэгэхээр нэг тоо дутуу байна те. Тэгэхээр нэг тоо дутуу байна те. Юм хэдүүлээ анзаарахгүй орхицсан уу? Амхандаа л юм анзаарал байсан. Амхандаа л юм анзаарал байсан. А бүх цаг 4:15 болцсон биш. Тийм биш. Окей. Ойлгомжтой. Энэний тэгвэл 5.15 гэсэн үг үү? 15. Окей. Дажгүй шүү. За 826 safe гэсэн байна. Everything rocks. Окей. 800 826 цээжлээрэй guys. 8 2 6 8 2 6 шүү. And I'm Amanda. And I'm Hi. Wooly. It's such a nice day for a picnic. What's your favorite food to eat at a picnic? Oh, I don't like that at all. Amanda, Юу ч what's хэлээгүй that байх чаа. smell? I've never smelled anything like that. I don't know, Wooly. You're right. It's a bad smell. Муухай үлэр үнэртэж What байна. do you think is Би making унгачихсан юм аа, that bad sorry. smell? Энэ бяцлан юм уу? Энэ нэр муухай үнэрт. Чи л муухай үнэртэй байна даа. No, that looks fine. <laughs> Чи усанд ороогүй юм уу? Энэ л хэлгүй дээ бодвол. Ew, you're right. This sandwich is stinky because it's rotting. Өмхийрсэн байна гэж This энэ tree муудсан stump байна гэж is энэ. rotting too. Do Мод you know муудсан байна. why? Things Үгүй. rot when they are not alive anymore. Do you know what the opposite of alive is? Амьдын эсрэг үг үү? Дөрвөн үсэгтэй. That's right. The tree stump is dead. Dead is the opposite of alive. Good Easy job. peasy. Plants can die if they don't get enough light or water, or if they get a disease. Let's go back to our nice picnic. Animals can die in different ways too. Look at poor Mr. Fox. He is dead and rotting. What do you think killed him? The gun, Буудчихсан биш the дээ. knife, or the poisonous berries on this bush? Аа. Гэхдээ үүнийг ч явж явсны хортой жимс идэл үхээл те. I don't think that was it. No, it wasn't that. Look at his funny tongue. He's silly. What killed him? Хоныг хараа. Гүүлийг хар даа. За, угаасаа л жимсийг Wouldn't сонгох it хэрэгтэй be юм байна. nice if he could tell us? Mr. Fox, what made you die? It was the ugly old bear trap. Mr. Fox didn't even know what got him until it was too late. Хөрхөнд орсон Amanda, биш. this has gone too far. I don't like this. Би ч гэсэн надад бол нэг бас гоё санагдахгүй л шүү, Аманда. A rotting sandwich, a rotting tree stump, and silly old rotting Тийм ээ, Mr. маш их Fox. өмхий зүйлийг сурч авлаа. Sometimes I feel myself rotting. But it feels far away. Amanda, nothing is rotten here. What do you think? Do you think that everything rots? Of course not, Amanda. I'm not asking you. Answer my Аманда их л question. нэг л You муу don't have хүн to answer that. Юу мууддаг вэ гэсэн үү? Oh my god, асуултаа орхисонгүй. Юу мууддаг вэ гэсэн үү? Yes, no, yes. That's what I was afraid of. Мууддаг гэсэн чинь What? Ингээ тоглоом дуусч байгаа юм уу? Аа? Би нууцыг олмоор байсан шүү дээ. Ямар нэгэн нууц алга уу? Аа? Аманда ер нь гэж яг хэн юм бэ? Аа? Мэддэг хүн байна уу? Guys. Та дунд мэддэг хүн байгаа даа. Ингээд болоо юу? Ингээд болоо биш байхаа. Continue гэж дарах юм бол Kitchen. Бүх зүйл эхнээс эхэлж шít. Ямар нэгэн нууц л байна даа. Хм? Энэ мөөгийг идэх ёстой юм болов уу? Мөөгийг тарих ёстой юм болов уу? За. Ямар ч сан шоул хүүхдүүдийг яад юм шиг байна. Энэ минь одоо ямар энэ миний хэдүүл ашигласангүй шүү дээ. Энэ одоо ингээл дуусч байгаа байх та сони. Шоу бол хүүхдүүдийг ямар ч ховсдсон юм шиг байна. Энэ цоож можийг ашигласангүй. Энд энийг олон юм дутуул байгаа. Угаасаа мэдж байгаа хүмүүс нь хэлээрэй. Хамтдаа нууцыг гүйцэд олохын тулд коммент хэсэгт бичээрэй. Миний мэдэхгүй байгаа зүйлсийг бичээрэй. Тэгээ хүн болгоод лайк дараарай. Тэгээд дараагийн бичлэгээр уулзтлаа. Түр баяртай guys.